За би энэ гişүүдийн ярьж байгаас бас нэг хідэн асуудлыг тодруулъя гэж бодож байгаа. Ер нь бол их хурлын даргаын ярьж байгаа үнэлт өмнөх хуулинд бол нийтийн хэрэглээний зам, дагансан хэрэглээний зам гэх юм ялгаатай. Дагансан хэрэглээний зам гэдэг нь юу гэхээр уулуурхай төшгөлсөн ч гэдэг юм одоо энэ Багнуур чиглэлийн тэгээд энэ хойшоо Төмөртэй Баянгуулын чиглэлийн замыг хилээд байгаа. Тэгэхээр энийг бол шинэ хуулинда тусгай хэрэглээний гэж оруулж ирж байгаа мэн гэж ойлголоо. Дээрээс нь тэр хин сэргэлэн гишүүний асуугаад байгаа газар өмчлөх эзэмшүүлэх гэдэг дээр бол тийм юм бол баг байхгүй байх. Ялангуяа энэ юуны түншлэлийн гэрээгээр баригдаж байгаа төмөр замын одоо хувьд бол ашиглах гэж орж ирэх ёстой. Тэгэхээр тэрүүгээрээ явах хаа гэж бодож байна. Дээрээс нь бол энэ инквири гишүүний ярьж байгаа тө би яг санал нэг байна. Бид энэ хуулийг өнөөдөр баталж болно. Энэ бол 49 оны гэрээгээр Улаанбаатар төмөр замд үйлчлэхгүй шүү. Энийг одоо манай юу яам мэдчихэж байгаа үү гэдэг. Ер нь бол цааш одоо өнөөдөр энэ манай Монгол талын одоо юу н ерөнхийдөө одоо юу гэдэг Улаанбаатар төмөр замыг төлөөлж байгаа одоо энэ өмчлөгийг төлөөлж байгаа сайд байна. Ер нь цаашдаа бол одоо энэ Улаанбаатар төмөр замын нийгмийн байгууламжуудыг улс аймаг сумн одоо тэр дайрын өнгөрч байгаа юуг нь ингэж улс өөртөө авахгүй бол энэ ингээд хоёрын хооронд ингээ хаягдчихсан. Тэгээ энэ нь өөрөө төмөр замыгаа төмөр зам нь одоо Улаанбаатар төмөр зам нь энийг дааж давхаа байчихсан. Энэ чинь социализм биш шүү дээ. Тэрийн зах зээлийн журмаар нь ажилуулдаг болохгүй бол ингээд цаашдаа Улаанбаатар төмөр зам чинь ингээд дампуурах юм уу? Яг хөдөлгөөнийх нь улсууд нь 90,000 байдаг. Үлдсэн одоо нийгмийн одоо энэ байгууламжт л ажилладаг улсууд шүү дээ. Тийм учраас энэ одоо бол жишээлбэл одоо өмнө нь одоо энэ Дорно говьт байгаа төмөр замын эмнэлэг сургуулийн дэрийн чинь бол бүгдийг нь одоо аймаг автсан байгаа. Тэгээ одоо цэцэрлэгэн төмөр замдаа байд юм шүү гоо. Цаашдаа бол одоо энэ Улаанбаатар төмөр зам эмнэлэг цэцэрлэг сургууль тэр барилга байшин барилга одоо контор одоо барилга барьдаг юм дээрээс цаашдаа салахгүй бол энэ байдлаар яваад бол урагшлахгүй шүү. Энийг одоо яам санаачилж одоо энийг Оросын талтай яриад энэ нийгмийн байгууламжуудаас нь салгаж жинхэнэ одоо төмөр замын үр гүйцэтгэл ийм утга учраар нь ажилуулах ёстой гэдгийг бас бодолцох хэрэгтэй бахаа гэж бодож байна. За хоёр дахь туулам би бол энэ ажлын хэсгийнх нь ч бас зөв ярьж байна. Энэ хуулийн дээрээ бол одоо юу үйлчлэгээ үзүүлэгч, суур үцийн үйлчлэгээ үзүүлэгч, тээвэрлэгч хоёр тусдаа байна гэж ингээд заачиж. Тэгэхээр наадах чинь вэ штэ юу гэж харагдаад байна вэ гэхээр хэдий доор нь одоо төр хувийн хвшилтлийн түншлэлээр одоо энэ гэрээгээр одоо түншлэлийн гэрээнд тусгсан байна гэд гэрээ бол гэрээ хуулиндаа энийг зааж өгөхгүй бол гэрээ хамаагүй хуулиар явна гэвэл үндсэндээ энэ Монгол улсад төмөр замын ийм дэд үүсвэр хөрөнгө оруулах хүн дахиж орж ирэхгүй шүү. Тийм учраас бүр тусдан за төр төрийн өмч давмгайлсан Төмөр замын суур бүтцийн үйлчлэгээ үзүүлэгчт нь тусдаа, тээвэрлэгч нь тусдаа гэж заагаад энэ орж ирсэн концепц нь зөв. Гэхдээ тухайн 243 дээрээ бол нийтийн зориултыг төмөр замын одоо суур бүтцийг төр хувийн хвшлийн түншлэлээр барьсан тохиолдолд төрийн өмчлөлийг шилжүүлэх хүртэлх хугацаанд нь хувийн хвшлийн түншлэгч нь суур бүтцийн үйлчлэгээ үзүүлэх Тээвэрлэгчийн үйл ажиллагаа эрхэлж болно гэж ийм альтернатив хэлбэрээр асууад болсон. За, хариулчих тэгээ дараа нь тодруулж сууж бол. За, Чадамбын Батард нэг шүү харуул. За энд нийтийн хэрэглээний зам дагансан хэрэглээний замд урд нь байсан айдр гэж байна. За яхаа үг үсгэний хувьд бол автэвэр дээр бол тусгай зориултын зам гэж байдгийг. Энийг бол нэг шаблон, нэг стандартлуун оруулж байгаа маа. Анх орж ирсэн хууль бол ерөөсөө үндсэндээ энэ хідэн төмөр замын хүмүүс ойлгодог. Улаанбаатар төмөр замынхан ойлгодог. Тэгэл Оросын хуулийг дуурайсан, Оросын хуулийг хуулсан ийм хууль байсан шүү. Ажлын хэсэг дээр бид ярьж ягаад төмөр замынхантайгаа ярьж ягаад хідүүлээ яг стандартаар нь ойлгож сурыг.
Зүгээр гадна одоо ямар ч хамаагүй Монгол улсын иргэн төмөр замын хуулийг уншихад ойлгогдох хэлбэрлүүн оруулъя. Тэр хэдүү янзын технологийн үг үсгнээсээ хэдүүлээ салъя. Ерөнхийдөө стандартлуун оруулъя. Бусад тээврийн стандарт хуулиуд ямар байна тэрний үг хэллэглүүн хэдүүлээ оруулъя гэж ярьж байгаад манай төмөр замынхын бас тодорхой хэмжээнд зөвшөөрсөлт хийгээд энэ хууль бол заварг 50% болоод үг үсгэх нь бол өөрчлөгдөж орж иж байгаа шүү. Өөрчлөгдөж орж иж байгаа шүү. Бүр энгийн болж байгаа шүү. Зүгээр энгийн та бүхний ингээ харж байгаагаар бол төмөр замхаар гайхалтай айхтар болгоод үзе тэнгэрийн одоо сансрын хэмжээнд аваачи тавиа. Тэгээд одоо жишээ нь төмөр зам барих зөвшөөрлийг хүртэл засгийн газар нь олгоод байдаг ийм хууль орж ирсэн шүү. Гүн чи төмөр зам тавих одоо өнөөдөр бид нар чинь 400 гаруй км төмөр зам тавьдсан өөрөөсөө тавьдсан шүү. Яах гэж тэрийг чинь засгийн газар төмөр зам барих зөвшөөрлийг тусгай зөвшөөрлийг засгийн газар олгож явах хэрэгтэй. Мэргэжлийн байгууллага нь олдо, мэргэжлийн яам нь олголдо. Ингээд бид нар юмыг аливаа юмыг хүндрэлээс нь гаргаж энгийн либералчлалдсан одоо энгийн зүйлүүд нь оруулах хэрэгтэй шүү. Энэ хууль чинь тэгж зөрч одоо энгийн болж орж иж байгаа хууль шүү. Ерөөсөө тээврийн хууль ямар байх хэвээр энэ тэр лүү орж иж байгаа энгийн болж иж байгаа цоошин хууль юм байгаа шүү. Хоёрдугаарт Дэлхийн сайхан гишүүний ихтэй би нэг зүйл дээр нь санал нэгвэн. Ер нь бол яг хувийн хвчлээ бид нар бол хамгаалах ёстой. Миний гол барьж байгаа зарчим чинь хувийн хвчлэг хамгаалахгүй бол дараа нь бол мэдээж төр дандаа юмаа хийн гэж байгаа бол бид 100 эдэн 10 жил одоо хойшлогдоод хүлээгээд явж байгаа. Тийм болохоор хувийн хвчлээ бол бид нар хамгаалах нь зүйтэй. Гэхдээ энэ чинь бас нэг бодолцохгүй бол зарчим гэж зүйл байгаа шүү дээ. Тэрийгэл хэдүүлээ бодох ёстой юм. Түүнээс биш одоо бүр болохгүй бол даваа ирэх олгоно гэдээ биччихээ л дээ тэгвэл. Би тэрнээс чинь зарчмаас л оо хазаагаад байгаа. А түүнээс миний зарчим бол хувийн эвсдэл тэр тусмаа концессор хийх төр хувийн эвсдийн түнслийн гэрээнийхээ дагуу тодорхой хэмжээний зохицуулалтыг хийнэ гэдэг дээр миний хувь бол 100% зогсож байгаа. 100% зогсож байгаа. Энэ хууч тэр либералчлал руу орсон. Манай хамгийн том либералчлаж байгаа иргэний нисгийн асуудлууд байж гэн. Автэр бол тэр чигээрээ либерал болсон. Дандаа хувийнхан одоо хувийн тээврийн хэрэгслүүд ажиллаж байгаа бид нарсөө өөрсдөө тэр шүү дээ. Гэтэл энэ хуулийн дээр чинь жишээ нь одоо машинист гэхэд зөвхөн Улаанбаатар төмөр зам машинист одоо сургадаг юм шиг ийм хууль л байгаа шүү дээ. Үгүй шүү машинист хаанд бол хаан хийж болно шүү дээ. Хаанд бол хаан сургаж болно шүү дээ. Улаанбаатар төмөр зам урд тал дээр тэр машинист тагчил байдаг, хоонч тагчил байдаг. Ингээ бүх зүйл чинь энэ чинь либералчлалд орж иж байгаа юм байхгүй дээ. Энэ бол хуулиа сайн уншвал энэ чинь урдны хуулиас ингээд яваад үг үсгэн магадгүй зөрсөн байхаа. Би бол зүгээр энгийн тээврийн үг үсгэлөө оруулсан шүү. Тээврийн одоо энгийн стандартлуулаар оруулсан юм байна. Тэгээд доторхын тав хүмүүс сайн үзээрэй гэж баярлалаа. За одоо Барах хүүгийн дэлгэр сайхан гүшүүн тодруулчихсан. Яг зүгээр би ийм л юм хэлээд байгаа юм л да. Тэр 24-3 дээр төмөр замын хувийн төр хувийн хвшлийн түншлэлээр одоо энэ гэрээгэр гэрээ тусгсан байна гэж ингээл товчхон хийцсэн юмыг задлаад ингээд ер нь бол төмөр замын суур үүсийн үйлчлэгээ бол одоо юу эзэмших хувийн хвшил эзэмших хугацаа түншлэгч нь эзэмших хугацаанд суур үүсийн үйлчлэгээ үзүүлэх тээвэрлэгчийн үйл ажиллагаа эрхэж болно гэдэг юмар л нэмээд оруулчихъя л гэж байгаа. Тэгж байж одоо нөгөө дэд үтсийх компани гадны дотны хөрөнгө оруулагч орж ирнэ үхээс биш. Оо суур үтцийг би эзэмших юм байна. Тэгээ ахаад одоо дээгүр нь одоо тээвэрлэгч шиг тусдаа одоо өөр компани хийх юм байна гэд явах юм бол хин чиний хөрөнгө оруулахгүй. Учираас энийг ингэж болно гэдгийг хуулинд нь хийж өгжөөж гадны хөрөнгө оруулагчийг татан шүү. Зүүн баруун одоо Жадамбин Баатар нэг шүү. Төрөөд ихтэй сандарлахын байхгүй шүү дээ. Бүү сандрал да. Төрөөнд дараг хилцсэн шүү дээ. Энд дээр чинь болоод гүзэн босруулах өдөрдөмж өгцөн. Хэдүүлээ гүзэн босруулаад ороод ирэл да. Тэ? Баталгаажуулах гал араас нь бүр одоо мэрэгэ чармаагаар хичээгээл явчих. Тэгээ гүзэн босруулахаар авчи болж гэн. Ер нь бол зүгээр зарчмыг бол би ойлгож байгаа шүү дээ. Зарчмыг ойлгож байгаа. Яг тухайн хөндөгдөөгөө залтлахаар бас энэ за бөхчлөөний пруудэрч за тэгтэр